Англи хэлтэй гэж. Хэлтэй юу? Хэлгүй. Хэлээ яаз. Хэлтэй аа. Тэ. Англи хэл биш юм уу чи? Англи хэл биш. Наа чи ямар хэл? Юу, ярьдаг хэл. Ярьдаг хэл дотор ямар хэл нэ? Монгол хэл. Монгол хэлийг харъя. Одоо тэр шиг хэлээ гарга та. Монгол хэл. За, хоёулаа бичлэгээ үргэлжлүүлье. Хоёр юм. Тий. Цүн үү? Тий. Тэгэхээр яаж? Тэгэхээр аав үзэх юм байна л та. Тий, аав чи үзэн шүү дээ. Аав чи үзээ юу гэж бодох болж байгаа юм? Би яаж мэддэг. Хоёулаа аймар хөгжилтэй асуулт асуух дундуур нь. Төхөө. Хоёулаа нэг нэгнээсээ. За тэгээ. За, чамаас. За, танаас эхэлье. Чиний Юу гэж? Хэрвээ заяа. За. Хэрвээ чи эрэгтэй хүний биед орвол хамгийн түрүүнд юу хийж үзэх вэ? Би юу? Зодолдож үзнэ. Яагаад? Мэдэхгүй. Хөөч, угаасаа л би угаасаа л зодолдох дуртай шүү дээ. Тийм, эрэгтэй хүүхдээс бол бүр зодоо хийж үзнэ гэж юу? Тийм, зодоо хийж үзнэ. Юунд тийм гоё дээ? Мэдэхгүй. Хүүгүүд чи ихэнхдээ зодоо хийгээд иддэг шүү дээ. Тэгээ зодоо юм. За. Хамгийн түрүүнд. За. Одоо чиний хэлж юу? За, зөв. Би ч дараагийн асуултаа бодчих. Би бас бодоол байна. Юу ажиллах вэ? Би бол. За, жи. А хэрвээ та эмэгтэй байсан бол хамгийн түрүүнд юу хийх байсан бэ? За, сонсъё. Би юу? Аа. Хамгийн түрүүнд. Нүрээ будаж үзнэ. 2 цаг. Яагаад? 2 цаг будаж үзнэ. Яагаад? Үгүй, би нөгөө нэг эрэгтэй хүн болохоор ойлгодоггүй байхгүй эмэгтэйчүүд яагаад нүрээ 2 цаг буддгийг. 2 цаг буддаг юм уу? Тийм. Үгүй шүү дээ. Тэгдэм аа. За. А тэгвэл миний боловсрсон хүмүүс ба дандаа тэгж буддаг гэсэн байхгүй. та одоо надаас. Одоо би чамаас асууя заа. Хэрвээ дэлхий сүйрэх юм бол хамгийн сүүлд юу хийж үзмээр байна? Юу? Дэлхий сүйрээд. Дэлхий сүйрэх юм бол За. Яг тэр дэлхий сүйрч байхад чи хамгийн сүүлд юу хийж үзмээр байна? Угаасаа ингээд дэлхий сүйрж байгаа шүү дээ. Ингээ хүн амьтангүй бүгд үхнэ. А тэгнэ. Тийм. Тэгэхээр дэлхий сүйрж байгаа үед чи юу хийж үзэх вэ? Үхнэ шүү дээ угаасаа. Үгүй, үхэхээс өмнө амжиж юу хийж үзмээр байна? Үхэхээс өмнө. Аа. За, үзэх үү. Эмгэн болж үзмээр. Угаасаа эмгэн болчихно. Тэгснийхаа дараа за юу. Яг үхэхээс өмнө юу хийх вэ? Тэр жоохон сонирхол асуулт шүү. Жишээ нь юу хийж үзмээр байна? Жишээ нь үү? Би ингээд за эцэг яг юу хийж үздэг юм бол? Би өөрөө хөгшин юм бол ер нь бол биш шүү дээ. Тий, чи жоохон хүүхэд шүү дээ. За болио, хэрвээ яг одоо дэлхий сүйрвэл чи юу хийж үзмээр байна? Би юу? Дэлхий сүйрвэл үү? Яг одоо юу? Тий. Бүр яг одоо юу? Тий, яг одоо. А тэгвэл заяа би юу хийж үзмээр байна гэхлээр дэлхий сүйрэхээр үү? Зугтаж үз. Юунаас? Дэлхий сүйрж байгаа юмнаас. Тийм үү? Яг зугтаж үзэх юм. Өөрийгөө аврахын тулд зугт юм байгаа. Аврахын тулд зугтаж үзэх юм. Чи ямар болчих юм. Чи чиний одоо асуух юм. За, одоо би штэ танаас. Аймар сайн тэнэг асуулт. За. За, та заа юу? Төрсөн аймагтаа заа юу? Ингээд хог хаяад түй гэ нүлмэл заа юу? За. Та ингээд ээж аавынхаа итгэлийг алдах уу эсвэл өөрийнхөө итгэлийг алдж байгаагаар тооцох уу? Өөрийнхөө. Яагаад? Яагаад гэдэг асуултанд хариул. Яагаад гэдэг асуулт. Яагаад гэвэл би байгальд аймар хайртай байхгүй юу? За. Тэгээ таны буруу. Аялах дур, аялах ч юм уу эсвэл нөгөө ингээ хөдөө яваад амрах ч юм уу тий. Та тамхи татж байхдаа тийм асуудал гаргасан шүү дээ. Тэгдэг зөө. Тэгээ би дандаа өөртөө буруу өгдөг заяа. Тий. За, одоо надаас асуу та. Та надаас асуусан шүү дээ. Би чамаас асуусан тий. Тий. Дараач асуулт бодож байна. Чиний хамгийн их үзэх дуртай кино. Тэр киноныхаа хэсгээс жүжиглж үзүүлээч. Аймшгийн түүх. За, тэр аймшгийн түүхээс явж үзнэ гэсэн шүү дээ. Нэг тэр хэсгийг нөө. Тийм. Яг нэг л дүрийн дурай. За. Ийм царай гаргаад юм уу? Тэр чинь ямар гэхдээ инээдтэй аймшиг юм бэ? За, окей. За, одоо танаас асууна тий. Яаж барьмаар юм бэ? За. Та яагаад ингэж гарч салганаад байгаа? Би айгаад байна. За, зөв байж. Нэмээ жоохон тэнэг асуулт асуучих. Яа, асуучих уу? Асуу, асуу. Би хариулчих уу? Ээжэд үзчихэл алуулгаа. За. Үзэхгүй шүү дээ. Хөвгүүд яаж шээдэг вэ? За, хариулаарай. Зогсож байгаа шээдэг. Тэгэхээр гадаа явж ивэл штэ. Гэртээ бол сул дүр дээр суугаад шээнэ штэ. За, одоо надаас асуу. Эмэгтэй яаж шээдэг вэ? Нэг нэ? Эмэгтэй хүн яаж шээдэг вэ? Суугаа шээ. Гадаа ирсэн бол суугаа шээнэ. Гэртээ байсан бол ингээд суугаад шээнэ шүү дээ. Дандаа сууж явах юм те. Яагаад тийм. Би жоохон хаа тэнэгээс асууж. За, тэг одоо чи нэ. Одоо би асууна штэ. Тийм штэ. Чи ямаа байсан? Асуусан штэ. Эмэгтэй хүн яаж шээдэг вэ? Одоо би танаас асууна штэ. Та ямаа байсан бол хамгийн түрүүнд юу хийх байсан бэ? Ямаа байсан бол хамгийн түрүүнд тэчгэлж утсан. Үгүй эр штэ. А, эр ямаа байсан бол Эр эр ямаа байсан бол ноолуураас самнуулж утсан. За. Аймаар өвдөх байхаа. Тийм хаа. За, та надаас. Одоо би чамаас асууна. Чи миний асуух гэсэн асуулт гэсэн. Хэрвээ чамтай ярьдаг гахай таарвал чи тэр гахайнаас юу гэж асуух вэ? Чи хүн үү эсвэл мал уу гэж асуу. Гахайнаас уу? Тийм. Хүн үү эсвэл мал уу? Би Хүн ингээд тэр хүн чинь хүн шиг ярина заяо. Тэгээ тэр чинь мал юм байгаа зү. Гахай шүү дээ. Гахай, тэгээ тэр чинь мал юм байгаа зү. За. За, одоо би танаас асууя. Хүн за бэцхүү та заяо. Шээж байхдаа суугаа шээж яадаг уу? Тэр чи юу юм л сууж шээ шүү дээ. Үгүй бос ингээ хээр талд босоогоор шээхгүй сууж. Чадахгүй. Яагаад? Яагаад? Чадахгүй. Тэгэхдээ миний чатанд нөгөө бичлэг чи одоо ирээд байна. Ям. Нөгөө нэг За, үзье. Нөгөө нэг эгчээс чи чат ирээд байна. Хэн гэдэг эгч вэ? Дууг нэ дээ. Яс нэ. Гэлза. За, сонсъё. Дуу нэг Тайглаа гэдэг юм шүү. Тийм байна. Дуу нь явахгүй. Үү, вав дарах уу, зүрх дарах уу? Зүрх даръя. Окей. Мм. Юу юм бэ? Даунс try мэж болно. Тоглосон юм а, тоглосон. А, юу гэж вэ? Юу гэж хариулах вэ? Яасан? Өөлөх юм бэ ихч те? За, та одоо надаас асуусан. За. Одоо би чамаас асууна. Хүсээд хариулсан гэсэн чи урт үстэй байна те? Тийм. Ага, жигнэс итүүдээр тавих юм уу? Жигнэс этүүдээр тавина. 14 минут ярьсан байна хоёлаа. Хөөх, за одоо асуултаа асуу. Одоо би чамаас ганцхан асуулт асуугаад хоёлаа. Тэгээд яриа дуусгая заяа. За, тэгээ үзье. Тэгээд. Хэрвээ чи Юу гэж? Маргааш сэрэхдээ аймаар том хүн болцсон байвал заяа. Хамгийн түрүүнд юу хийж үзмээр вэ? Хүнтэй гэрлэж үзнэ. Окей. Окей. За, одоо чи нийл. Одоо болохгүй. За, яг 20 болохоор нь байлээ. За, одоо тэгээ болъё. Чи асуугаад л болъё. За, тэгээ. За, яг та заяа. Ингээл бүр ингээд өлгийтэй хүүхэд ингээд ганцаараа заяа. Ингээд өглөө босоод ирсэн чинь өлгийтэй хүүхэд болсон байл яг жоохон бяцхан. Хөл дараагүй. Ээж мом гоо. Гэ ээж мөм гэж хэлж чадахгүй шүү дээ. Харин тийм, гэхдээ мөмө нэхэл уйлна штэ. Тэгээ айхгүй юу? Айхгүй, мөмө нэхэл уйлаад байна. Тэгэл өдөржин уйлах уу? Тэгнэ, өдөржин уйлна. За. За, ингээд бид хоёрын бичлэг дууссан. Bye. Одоо зогсоогооч. Аа.